асуултсан аа. За та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Төсвийн байнгын орооны санал дүгнэлтэнд иргэдийг орлоготой олгож энэ цар тахлын үед аж ахуйн нэгжүүдийг дэмжихийн тулд соёлын төв музейн барилгуудын санхүүжилтийг төр хугацаанд зогсоох гэсэн ийм санал орж иржээ. Тэгээ би энийг бол одоо асар их эсэргүүцэж байна. Соёл түүх өв уламжлал ёс заншил гэдэг бол тухайн улс орны тусгаар тогтнол дархлаа нэдэг. Монголчууд бидний ардчлал зах зээлийн нийгэмд шилжиж шилжснээс хойш 30 жилийн хугацаанд гаргасан хамгийн том алдаа бол өнгөрснөө үгүйс гэж ялангуяа энэ соёлын салбарыг шовтрлож энэ соёлын салбарт байсан бүтээн байгуулалтуудыг устгасан ийм алдаа байгаа. Бид нар сайхан хүүхд залуучуудын театртай байсан. Энэ байхгүй болсон, өндөр банк болсон. Арт кино театр гэсэн сайхан театр байсан. Худалдааны мухлаг болсон. Цирк байхгүй болсон. Өнөөдөр Монгол улс шиг тайзан дээр манежгүй цирк тоглож байгаа ийм улс орн бол байхгүй. Тэгээд энэ зах зээлийн нийгэмд шилжсэнээс хойш бид нар ямар бүтээн байгуулалтуудыг хийсэн? 50-60 жилийн дараа цэдэн болгон үеэс хойш анх удаа соёлын салбарт хөрөнгө оруулалтууд тавигдаад соёлын салбараа өөдөн татах бодлого явагдаад ирэхээр энийг одоо улс төржүүлэх ийм асуудал гарч ирж байгааг нь би харамсаж байна. Соёлын салбараа өөртөө орхисон мөртлөө өнөөдөр залуучуудаа монгол хүн байсангүй гадны соёлд нэвтрж гин гэж шүүмжилж байгаа. 26 жилийн дараа бүхэл бүтэн 26 жилийн дараа нэгдсэн бодлоготой бие даасан яамтай болгоод ингээд нэг үлгэн салган амд үүж явж байгаа. Энэ уран бүтээлчдийн зөвхөн зүрх сэтгэл тэдний одоо энэ урлаг тайртай энэ зүрх сэтгэл дээр л өнөөдөр Монгол улсын урлагийн салбар, соёлын салбар явж байгаа шүү. Хүнд цаг үе ирснийг ойлгож байна оо цар тахлын. Бид бүгд санаа зовж байна. Гэхдээ ээж аав маань, эмээ өвөө маань эх орны дайны үед бүхнийг фронтод зориулж явж байхдаа Монгол улсын их сургуулаа байгуулсан. 1924 онд Монгол улс үндэсний музейгээ байгуулж исэн. Өнөөдөр улсын хурлын гишүүд нь соёлын салбараа ингэж ад үзээд ингээд энд яриа суух юм уу? Тэгвэл бид нар ард иргэдэд яаж соён гэрэвлэх гээд байгаа юм бэ? Музейн барилгыг яагаад ингэж одоо үл тоож ярьж байгаа юм бэ? Өнөөдөр бидний соёлыг, түүхийг баталгаажуулж идэг одоо салбар бол соёлын салбар тэр дундаа музей байгаад байгаа. Бид нар музейн барилгаа барихаас гадна тэр хэр хэвтж байгаа хэрэгсүүр хүртэл бидний түүхийг ингээд ярьж идэг аа. Тийм учраас би юу ч хэлэх гээд байгаа юм бэ гэхээр энэ улс төрчлөлт гэдэг зүйлээ соёлын салбар, спортын салбар, Монгол улсын тусгаар тогтнол, Монгол хүний одоо хөгжлийн суурь болсон энэ салбараас мөн бид нар одоо ухаалаг ажилуулж чадах юм бол эдийн засгийн асар их үр өгөөж өгөх энэ соёлын салбараас хол ойлгооч ээ. Харин дэмжээч ээ. 21 оны төсөвт суугдсан жаахан мөнгийг энэ жаахан бүтээн байгуулалтуудыг битгий хөндөөч ээ гэж одоо хүсэж байна. Би асуулт байхгүй энэ бол санал энийг протоколд тэмдэглүүлэхийг хүсэж байна. Тэгэ энийг бол би Монгол хүн бүрийн хүсэл байх бах гэж итгэж хэлж байна. За баярлалаа.